Надад яг цаяын сайхан цаадах хүндээ харагддаггүй л байсан. Одоо бол ажил хийсэн мэт ажлын юмнуудад олддог болч. Гэхдээ чи намайг бол харахгүй байгаа сте. Миний хажуугаар ингэ явж байгаа юм сте. Чи ми бол бүр харахгүй штэ. Байлаа чи ми мосхойсон сэхийг мэдээ хоёр хулгайч чи юу вэ? Бичлэгээ эхлэхээс өмнө лайк та subscribe дараарай. Ханаадыг хар гээд нүд заяасан ч хардаггүй ш, олдоггүй ш. Манай хүмүүс аймар хогийн шин. Манай Наталия байсан чинь хажууд байна, очиж шанс байсан чинь байна гэж хэлж өгөөш. Тэгсэн нөгөө ханаадын тэнэгтээ хайгаш, олдоггүй ш, хардаггүй ш. Намайг харахгүй нэ, энэ албан яана. Нүд нүд яац дээр нүдийг шиг зүүж тавьчихсан чи. Намайг оллоо. Энэ хоёр олохгүй нэ, энэ яана иймэрхүү юм ээ нөө ачиг хугацаанд болсон чамайг бол алсан л та би. Хараг чамайг бол алсан зээ. Түүс чи миний төлөө минь төв би шандраа чамайг шааж алсан шүү. Чигчээ оны чилэх харахгүй би чи юм зүгээр зайлшгүй чамайг бол ийз. Үгүй скил өөрийг алсан. Үгүй гинт надад байсан юм уу надаас байсан юм уу? Яаж скил хийгээд байгаа юм бэ? Кагура Ката тас хаанза хажуугаар гүйгээд хардаггүй ш. Хадгалж байсан скил хийгээд хайраа үхээ шээ. Наталия их өдөж гинэ гинөө. Өдүүлэхэд цайтай юм шиг өмхий банд чи өөрөө харахгүй өмнө гүйгээд өмгөлцөөд өмөлцөөд өнгөрөөд үхээд байгаа юм чи. Батын болоод чи банд чи барьж идлээ пойчлаа балавлаа нүдлээ. Нүцгэн биэндээ чи хүүгээ зудлаа. Та хоёр зүгээр намайг тажихын хөөгөөд бас нэмэргүй шүү. Би чамайг бол булан тойргоод баригдаад эргүүлж аваад чамайг алчих штэ. Чи яах гэдэг вэ? Аар бус бол амь бөхтэй л доо. Ахыгаа бол амжихгүй л дээ. Бас харахгүй л дээ. Би бол үгүйс далга болчихгүй. Чи зүгээр лаад нүдэд хэм чимийг юм айш. Надад тулдал чи барахгүй штэ. Чи намайг дажихгүй барахгүй нүдэхгүй. Би чамайг зүгээр скил хийгээд ингээд алчихсан. Чи бол шин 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 Spider-Man. Бүгд би хөөхөн охиныг хараа өвснөөс өөрийг минь хайгаалаа өнөөх чинь дааж өвсөн байхгүй шүү дээ. Өөрийг чинь алах гээд өнөөх скил хийж чамайг чачааж байгаа шүү дээ. Дэлдүүлэх гээд эрэнгүүт нь гэнэт цочоод алнаа. Гэнэт үйлчлэхээр чи өмнө гиндүүлж байгаа алнаа. Алдаа усыг авч авчаад алж чадахгүй хичээгээ амьсгаавэ. Гарч ирэхээр нь ганган сайхан нэг ах нь амийг чинь авах гээд араас чи яаж байгаад алъя да. Гүйшээ ал байгаагүй бол би хөгжиж байсан гэж гоншиг нь бас эхэлсэн ингээд үхэхээр чи намайг харахгүй байс тэнийг бацаа тэнийг ингээд үхэж байгаа. Наталия яг яах гээд байна. Жой, дэлээ асаа би юу ч харахгүй байна гүйшээ. За би асаач ирэн жой. За занд мод би би асаа гэж буцаж байгаа намайг харахгүй шээ би асаач. Энд зогсож байгаад эргүүдэд эсдийг нь эглэглэн яв. Та шарвч хүнжиж байгаа. На ээж хүнжиж байгаа чинь тэнийг юм аашаа тэр дээр ингээ үхэх гээд. Карина карма үзүүлнэ. Ганган сайхан найзууд болно. Ойлоо найз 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 гэж надаас угтаах юм. Надаас айгаад байгаа юм уу? Надаас айн л та угаасаа би чамайг илүү чи намайг харахгүй болохоор талсан болгоод чи нүдийг ухсан л та. Би чамайг алсан штэ. Чи би юу чи бол зүгээр айж. За энэ нэг мөнгө авчи мөнгө авчи. Өө надын дүүс чи надад харагдаад байна. Би бол мэдээ чи харагдаад байна. Чи надад чи би уншаад. Я Рикардо Никардо ямар далдаг юм бэ? Одоо энэ хөдөлгөөн мөдөлгөөн үзүүлээд өөрийгөө үхэшгүй мөхөшгүй мохошгүй гэж бодоод байгаа юм байна. Чи одоо Натали надын өндөр ингэж чи бол ингэж үхэн шүү чи. Далганы жээ жээ гэм гэм дандаа үхэхээр мэдхин ингээд ойлгож байна. Ингэж далгана гэдэг чи ингэж чамайг алчаад алсан. Ээж бэж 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 наа би далсан шүү бэж бэж би цуцтаач шүү бэж бэж чи намайг хөөх юм бол үхэн шүү чи намайг хөөх юм бол үхэн намайг хөшөөч шүү хөшөөч гэдэг чи өөрөө ингэж үхэж. Наталия намайг харахгүй надын хажуугаар их гүйж нэ сайдаар эргүүдэд алсан юу ялаа малаа дүгнээд байна. Юу ялаа нэхэд байна чи үхэх гээд байгаа юм чи. Та хоёр үзэх юм уу яах юм хилээч та нэгээд.